Çançın 2010 оноос хойш баха нэг их хурлын тогтоолоор энэ концессийн ажил явж исэн. Тэгээ өнөөдрийг хүртэл төр хувьчлалын түншлэлээр яг одоо бариад ашиглаад шилжүүлсэн одоо хэрэглэгч төлөөд явцсан төсөл хөтөлбөр их баг. Тэгээ энийгээ засна гэж л одоо энэ хууль орж ирж байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр одоо сая бол би тэр Ганбаатар гишүүн, Ис Ганбаатар гишүүн, Баатар хөл гишүүн энэ төртөө санал нэг байна л та. Яг хувийн хвшлийг энэ ажилд яаж татан оролцуулах вэ гэж. Яаж хувийн хвшилд итэр итгэлийг өгөх вэ? Засгийн газар одоо баталгаа гаргах юм уу? Эсвэл одоо энэ хуулиар ямар хамгаалалт байж ич төр хувийн хвшлийн хүрээнд энэ ажлууд явах вэ гэдг нь хамгийн чухал. За түүнээс биш засаг одоо өөрийнхөө хийх гэж байгаа нэг үйлчлэгээний ажлыг өөрийнхөө дарамтнаас багсгаад тэр сургууль цэцэрлэг хувийн хвшлээр бариулчих. Тэр үйлчлэгийг нь одоо хувийн хвшилд өгчий гэсэн ийм санаатайгаар энэ хууль явна гэвэл би бол буруу л гэж харж байгаа. Маш буруу өнцг гэж харж байгаа. Зүгээр яг уу үйлчлэгээнийх нь одоо төрийн үйлчлэгийг одоо бусдаар юу хувийн хвшлээр гүйцэтгүүлээд явах нь бол зүв баг. Гэхдээ яг өнөөдөр бол би бол юун санаа зовж ийн гэвэл тэр дэд бүтцийнхээ асуудалт те олон нийтийн зориулттай дэд бүтцүүдийг ялангуяа эдийн засгийн байнгын хорооны гишүүд бол энэ талт нь их санаа зовж байгаа. За энийг бол одоо төр хувьчлийн үрэнд маш зөв явуулах хэрэгтэй. Тэгэхээр хоёр зүйл байна. Энд дээр нэгдүгээрт ашиглаад за хэрэглэгчээс одоо тодорхой төлбөрийг аваад ашиглаад тодорхой хугацааны дараа төр одоо үнгүй буцааж өгсөн тохиолдолд яаж энэ хувийн хвшлийг энэ баталгааг нь гаргаж хамгаалах вэ гэдэг зүйл хуулинд маш тотомгүй байгаа. Тэрийг Ганбаатар гишүүн асуугаад байгаа. Ис Ганбаатар гишүүн. Өөрийгөө ярьж байгаа юм шиг болчих гээд байна. Ис Ганбаатар гишүүн асуугаад байгаа. Тэгэхээр энэ дээр одоо тодорхой баталгаа хэрэгтэй. За хоёрдугаар тэр бариад шилжүүлнэ гэдэг чинь ер нь бол буруу тогтолцоо байна. Бариад шилжүүлэх бол ер нь буруу байсныг нь бид нар заслаа гэж байгаа. Тэгэхээр энэ хуулийг чинь төрөө санхүүжүүлэх гэд санхүүжүүлтийн гурван хэлбэр байгаа шүү дээ. Би бол ихэнх асуудалтандаа хариулт авсан. Баярлалаа. Сангийн ам одоо энэ эдийн засгийн хөгжлийн амнад хариултуудаа өгсөн. Гэхдээ би гурван ойлгохгүй байгаа, юу ойлгохгүй байгаа, дутуу байгаа зүйлүүдтэй хариулт авмаар байгаа юм. За энэ бол ингээд санхүүжүүлэх хэсгийн хувьд бол хэрэглэгч төлөх, төрөө санхүүжүүлэх холимог гэсэн гурван тогтолцоо байгаа. За тэр хэрэглэгч төлөх гэдэг нь бол ерөнхийд нь ойлгож байгаа. Гэхдээ одоо Монголд бол яг хэрэглэгч төлөх системээр явцсан төсөл алга байна. Тэгэхээр яаж хувийн хвшлийг оруулах вэ? Нэгдүгээр энийг хариулж өгөөч. Хоёрдугаар тэр төрөө санхүүжүүлнэ гэдэг чинь яг бариа шилжүүлнэ гэдэгтэй адилхан сонсогдоод байгаа шүү дээ. Яг л адилхан сонсогдоод байгаа. Энийг буруу гэсэн мөртлөө төрөө санхүүжүүлнэ. Тэгэхээр төрөө санхүүжүүлнэ гэдэг дээр хуулийн хаалтууд хэрэгтэй. 3 жилийн дараа юм уу? Урт хугацаа гэдэг юм уу? 5 жилийн дараанаас төлж эхлэн гэдэг юм уу? 10 жилийн дараанаас гэх. Тэгэхгүй бол төрөө санхүүжүүлнэ гэдэг чинь шууд дараа жилээр санхүүжүүлээд эхлүүл гэсэн одоо тийм хаалтч байхгүй нээлтч байхгүй байгаа. Энэ дээр анхаарах хэрэгтэй байнамаа. Ер нь бол за миний минут бараг дуусч ин л та. Тэгээд ярих зүйл бол их байна. Хамгийн гол зүйл бол хувийн хвшлийн итгэлийг төрүүлэх. За одоо энэ саяхан батал одоо шалгаруулад байсан тэр топ компаниуд энд концессд оролцож нийгмийн хариуцлагын хүрээнд одоо энэ ядаж одоо Улаанбаатар хотыг тойрсон хурдны замыг гүүрийг энэ хүмүүс барьчмаар байгаа юм л. Та бүхэн одоо хэл даваад хятад байдгийм одоо Түрк, Солонгос бүгдөө их явж байгаа. Тэнд одоо хувийн хвшил ямар их зам харгуу барьсан байна, гүүр барьсан байна. Бид яагаад энийг хийж болохгүй байна? Энийг хувийн хвшлийг сонирхлыг төрүүлэх хэрэгтэй, энд оролцуулах хэрэгтэй, энэний баталгаа байх хэрэгтэй, хамгаалалт байх хэрэгтэй. Тэгэхгүй бол яг За болдын жоохон сайд. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За энэ хуулиар төр хувийн хвшлийн түншлэлийг санхүүжүүлэх хэлбэрээр нь бол яг таны хэлснээр сая 3 төрөлд хувааж байгаа. За хоёрт нь тэр төсөө санхүүжүүлэх гэдэг нь одоо явж байгаа концессийн зохицуулалтаар барих шилжүүлэхээс бол одоо ялгаатай байгаа. За одоо байгаа концессор бол хийлээ дууслаа шууд одоо 1-2 жилийн дотор төсөв үнийг нэргүүлэн төлөх ийм үүрэг хүлээдэг. Өөрөөр хэлбэл одоо төсвийн одоо харилцаа төсөөс санхүүжүүлж байгаа төсвийн хөрөнгө оруулалтаас ямар ч ялгаа байхгүй ингэж явж байгаа одоо BT гэсэн үг. За энэ хуулиар бол өөрөө энэ хуулиар бол одоо дунд урт хугацаанд 20 жил 30 жил за 40 жилж байж болохоор
Өөрөөрлөл жил бүр одоо төсвийн тооцоололтуудыг хийсэн, тэзүүн дээр үндэслэсэн төсөвт аль болох дарамт багтаагаар жил бүр одоо баг хэмжээгээр хувааж төлөх хэлбэрээр ийм байдлаар зохицуулт нээсэн байгаа. За энэ хуулийн заалт нь бол 14-3-д ингэж байгаа. Энэ хуулийн 14-1-2-оор зааснаар хувийн хэвшлийн түншлэгчийн түншлэлийн төслийн зардлыг тухайн төслийн үр ашиг үйлчлэгээний чанар хүртээмж гүйцэтгэлийн үнэлгээ төлбөрийн хуваарьт үндэслэн төсвөөс одоо санхүүжүүлж хэрэгжүүлнэ гэж ингэж зохицуулт орсон байгаа. За тийм учраас энүүгээрээ бол гол ялгаа нь байгаа юм. За дээрэс нь яг гэрээндээ энийг маш тодорхой зааж өгснөөр яг таны сайн нөгөө нэхэд байгаа хувийн хэвшлийнхний дэмжлэг нь өөрөө энийг үрэйг маш тодорхой болж ирнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл тухайн одоо бизнесийг нь хувь одоо хувийн хэвшлийн ашигтай гэж үзэд орсон л бол тэр хугацаанд нь урт хугацаанд нь 10 жил, 20 жил, 30 жилийн хугацаанд нь төсвөөс доктортой байдлаар санхүүжүүлээд үйл ажиллагааг нь дэмжих ийм одоо доктортой харилцаа дэмжлэг үүснэ гэсэн үг. За дээрэс нь 31 энэ хуулиар нэг бүлэг нь одоо бүхэлдээ хувийн хэвшлийг одоо бүрэн дэмжих ийм залт зохицуултуудыг оруулсан байгаа. За энэ талаар ажлын хэсгээс дэлгэрэнгүй мэдээлэл өгөх үү? За 85. Хуулийн төслийн 31-р зүйл дээр бол төрөөс үзүүлэх дэмжлэг байгаа. Төрөөшлийн түншлэлд төрөөс ямар дэмжлэг үзүүлэх вэ? Эхний асуудал нь бол тухайн төсөл хэрэгжих газрын асуудал, тусгай зөвшөөрөл, за тухайн газар дээр байших төрийн барилга боломжийн ашиглуулах, за үйл ажиллагааг яг гэрээний заасны дагуу саадгүй явуулах, гэрээний үүргээ биелүүлэх гэд. За 32-р зүйлд болохоор төрөөшлийн түншлэлд үзүүлэх засгийн газрын баталгаа байгаа. Тэгэхээр хуулийн төслийг тухайн одоо зүйл залтаас 31-32-оос гадна түншлэг талуудын чиг үүрэг, төрийн байгууллагуудын хүлээх үүрэг, хэрэгжүүлэх арга хэмжээ, гэрээний одоо гол суур нөхцлүүд энэ дээр бол яг энэ гэрээ өөрөө урт хугацаанд доктортой байх энэ төлөвлөсөн гэрээ яг гэрээнийхээ дагуу хэрэгжих юм зохицуултуудыг нарийвчлан тусгаж өгсөн нь бол хувийн хэвшилд үзүүлж байгаа маш том дэмжлэг байгаа доктортой байдлыг хадгалах. За Жамлын Ганбаатар гүшүүн тодруулж байна. За энэ санхүүжилтийн 1-р төрөл уу тэр хэрэглэж төлөх асуудал бол олон нээлттэй байсан. Гэхдээ Монголд бол хэрэгцсэнгүй. Энэ хуулийг одоо сая гаргахтаа бол яагаад хэрэгцсэнгүй гэдгийг л чухал авч үзэх хэрэгтэй байхгүй юу? Яамныхаа. Яагаад эн чинь Монголд явахгүй байна? Одоо ганцхан жишээ байна гэж байгаач тэр нэг уурхаар уу явсан зам тий. Гэхдээ бусд нь яагаад явахгүй байгаа 10 оноос хойш, 9 оноос хойш. Тэгэхээр энд яагаад Яагаад том хөрөнгө оруулагч нар энэ дээр ч орж ирэхгүй байгаа юм? Яагаад энэ систем чинь Монголд явахгүй байгаа юм бэ? Түүнээс ш одоо хуулийг ингээд харж байхад бол үйлчлэгээний тал руугаа бол анхаарцсан. Дэд бүтцийн асуудал руу уул нь бол хувийн хэвшлийг татан оролцуулаад Монгол улсынхаа хөгжлийг урагш нь авч явах нь концессийн хуулийн 1-р зорилго гэж би бол харж байгаа. Ажлын хэсгийг бол яг энэ талаас нь бол байгуулад нэлээд сайн энэ хуулийг бол ингэж гарах ёстой гэж үзэж байна. Тэгвгүй бол ер нь бол яг хувийн хэвшлийг хамгаалт. За санал хэллээ. За Хянгагийн боловсруулагч. За төр